Is against time. Бид хот байгуулах ёстой. Энэ бол зайлшгүй шаардлагатай зүйлийн нэг. Гэхдээ бидэнд хот байгуулах өөр аргачлал хэрэгтэй. Бидэнд зөвхөн өдөр тутмын минь амьдралыг өөрчлөө зогсохгүй, дэлхийг өөрчилж чадах шинэ нээлтүүд хэрэгтэй байгаа юм. Дэлхийн 2050 онд хүн амын тоо 9 тэрбум, аварга том хотууд, эрчим хүчний хэрэглээ хоёр дахин өснө. Бид энэнд хэрхэн дасан зохицож чадах вэ? 2050 оны дэлхий эрчим хүчний ирээдүй. Намайг Томас Гетц гэдэг. Дараагийн нэг цагийн турш бид танд эрчим хүчний ирээдүйн тухай гурван хүний хийсэн киног харуулах болно. Үүгээр ч зогсохгүй, бид танд ирээдүйд хүмүүс хэрхэн машин барьж, хэрхэн амьдарч, мөн яаж шинэ зүйлүүдийн нээлтийг хийж 2050 он дахь дэлхийн ертөнцийг өөрчилж чадахыг харуулах юм аа. Ирээдүйг түлшээр хангах. Найруулагч Лилибет Фостер. Дэлхийд одоогоор 1 тэрбум гаруй машин тэрэг байгаа. Энэ тоо нь 2050 он гэхэд хоёр дахин өсөх төлөвтэй байна. Тэгэхээр машин тэрэгний тоо хоёр дахин өсвэл бид энэ машин тэргийг түлшээр хангахын тулд түлш олборлолтоо хоёр дахин ихэсгэх шаардлагатай гэсэн үг юм. Энэ олон тээврийн хэрэгсэлд бид маш их нөөц баялгаа зарцуулах нь гарцаагүй юм. Бид газар дор нүүрс өргөчийг хадгалаад дараа нь машиныхаа түлш болгож хэрэглэж байгаа шүү дээ. Энэ маш их нүүрс төрөгчийн давхар ислийг ялгаруулж агаарт цацаж байгаа гэсэн үг. Хэрэв бид энийг багасгаж чадахгүй бол хэзээ ч сэргээн нөхөх боломжгүй уур амьсгалын өөрчлөлт биднийг хүлээж байгаа. Бидний дараагийн өөрчилж болох шинэ тээврийн хэрэгслүүдийн талаар маш олон таамаглал дэвшүүлж байгаа л даа. Эдгээр таамаглалуудын нэгд нь бид илүү их шингэн түлш ашиглах болно гэсэн байсан. Харин нөгөөд нь бид илүү их цахилгаан ашиглана гэж байсан. Одоогоор ихэнх аж үйлдвэрийн салбарууд шингэн био түлшинд илүү их анхаарлаа төвлөрүүлж байгаа. Шингэн түлшний хувьд нэг галлон түлшинд хэр их эрчим хүч агуулагдаж байгаа нь янз бүр байдаг л даа. Ирээдүйд батарей буюу цэнэг хураагуурууд илүү хурдацтай хөгжсөч хэлээ. Бид хэзээ ч цахилгаан хүчээр ажилладаг том даацын машин болон нисэх онгоцуудыг харахгүй гэдэг нь ойлгомжтой. Бидэнд эдгээр том тээврийн хэрэгслүүдэд одоо ашиглаж байгаа газрын тосны түлшийг шууд орлож чадах адил түвшний түлш хэрэгтэй гэж бодож байна. Энэ нь хүмүүст газрын тосны түлшийг орлуулж болох өөр бусад маш олон төрлийн хувилбаруудыг нээж өгч байгаа юм. 1975 оноос хойш Бразил улсад анх этилийн спиртийг түлш болгож худалдаалах болсон. Биднийг этилийн спиртийн түлшийг худалдаалж эхлэх үед хэн ч машинаас ялгарах утааны асуудлын талаар ярьж байгаагүй л дээ. Тэр үед энэ нь тийм ч асуудалтай зүйл байгаагүй. Нэгдүгээрт бидэнд тэр үед газрын тосны хямралаас болж газрын тос худалдаж авах санхүүгийн боломж байгаагүй. Бид гадны улсуудаас газрын тос худалдаж авдаг байсан. Одоо Бразил улсад байгаа тээврийн хэрэгслүүдийн 50% нь этилийн спирттэй байгаа. Бразил улс газрын тосны зарлаа багасгахын тулд маш хүчтэй арга хэмжээг авсан. Тэдэнд гадаад улсуудын тусламж ширэггүй байсан. Яагаад гэвэл Бразил улсын цаг агаар нь сахарын нишинг ургуулахад хамгийн тохиромжтой. Сахарын нишинг ургуулдаг тариалангийн аж ахуйтай байхад зөвхөн сахар, этанол гэсэн хоёр зүйлийг л энд ургуулж байдаг. Бид 1955 оноос хойш сахарын тариалангийн бизнесийг хийж эхэлсэн. 30 жилийн өмнө надад илүү их этанол ургуулах санаа төрж байсан юм. Одоо бид 120 мянган куб метрийн талбайд этанол ургуулж байгаа. Бразилд одоогоор 400 гаруй сахарын термийн талбай байдаг юм. Борлуулалт нь 30 сая Америк доллартай тэнцэж байгаа. Энэ тоо нь жил ирэх тусам өсөж байгаа юм. Хэрэв тэднийг хэрхэн этанол гаргаж авдгийг харах юм бол тэд маш их үр бүтээмжтэй ажиллаж чаддаг. Бид бүгд тэднээс суралцах ёстой. Тэд эхлээд сахарын нишинг нунтаглаж дараа нь сахарыг салган авч том исгэлтийн сав руу хийдэг. Энэ сахарыг хөрөнгийн ургамалтай цуг хольдог. Ингэж л байгалийн аргаар этанол гаргаж авдаг. Тэд дараа нь ургамлын үндсэн эсэхийг этанолтой цуг нэрж халааснаар түлш болгон хувиргадаг. Тэд мөн энэхүү халаасан этанолоо цахилгаан болгон авдаг. Энэний явцад ямар ч нүүрс төрөгчийн давхар ислийг агаарт цацдаггүй. Бразил улс одоогоор өмнө байснаасаа 40%-аар бага газрын тос ашиглаж байгаа. Гэхдээ Бразил улс дан ганцаараа бүх дэлхийг этанолоор хангаж чадахгүй. Яагаад гэвэл тэд энийг боломжтой болгохын тулд заавал хүнс үйлдвэрлэлээ багасгаж байгалийн баялаг болох Амазоны газар нутгаас хувцаслана гэсэн үг шүү дээ. Энэ бүхэн хангалтгүй газар тариалангийн талбайтай л холбоотой гэсэн үг л дээ. Биднийг түлшээр хангаж чадах газар нутаг тэдэнд байхгүй. Бид өөрсдийгөө дэлхийн асуудлыг шийдчихлээ гэж бодож болохгүй. Бид одоо байгаа амжилтандаа сэтгэл хангалуун байх ёстой. Бидэнд одоо газрын тос маш ихээр хэрэгцээтэй байхаа больсон. Одоо болтол байгальд халгүйгээр нүүрс тээвэрлэх аргыг бодож олоогүй л байна. Гэхдээ бид чадах бүхнээ хийнэ. Хамгийн сайн арга бол био түлш ашиглах л гэж бодож байна. Сахарын нишингээс этанол гаргаж авна гэдэг бол үнэхээрийн үр бүтээмжтэй үйл ажиллагаа. Ургуулсан сахараасаа тэд 7 дахин илүү эрчим хүчийг гаргаж авдаг. Америкийн Нэгдсэн Улсад бид этанолыг эрдэнэ шишээс гаргаж авдаг. Бид яг л зарцуулсан эд хөрөнгөтэйгөө дүйцэхүйц эрчим хүчийг эндээс гаргаж авдаг. Тэгэхээр бид тэдэнтэй адил бүтээмжтэй ажиллаж чадахгүй байна гэсэн үг юм. Бидэнд илүү сайтар төлөвлөсөн үйл ажиллагаа хэрэгтэй. Бид байгалийн баялгаас заавал авах шаардлагагүй шүү дээ. Харин энэний оронд бид өөрсдөө тариалсан ургамлаа бүтээмжтэй байдлаар ашиглаж сурах хэрэгтэй. Бид одоо энэ дээр суурилж ажлаа явуулж байгаа. Бид эндээс ямар арга замуудыг олж харж болох вэ гэдгээ эхэлж бодох хэрэгтэй. Энэхүү санхүүгийн хувьд ашигтай байгаад зогсохгүй. Зогсолгүй хөгжиж байх шаардлагатай юм. Одоогоор бид бүгд энд анхаарлаа төвлөрүүлж байна. Бид түлш эрчим хүчний салбарыг хөгжүүлэхийн тулд уралдаанд оролцож байна. Энэ бол бусад улстай хийх уралдаан биш. Энэ бол цагтай уралдах уралдаан юм. Бара Бонита, Бразил улс. Ирээдүйн хэрэгцээ шаардлагыг хангахын тулд бид эрчим хүчийг газраас гаргаж авч байгаа. Дэлхийн хамгийн хямд, хамгийн бага нүүрстөрөгчтэй түлшийг Бразил улс сахарын тариалангуудаас гаргаж авдаг. Бразил нь дэлхийд хамгийн үр бүтээмжтэй байдлаар этанол гаргаж авдаг улс. Газолинтай харьцуулбал сахарын нишингнээс гаргаж авсан этанолын спирт нь нүүрс төрөгчийг 70%-аар багасгадаг. Shell нь Raízen компанид хөрөнгө оруулалт хийсэн бөгөөд тус компани нь жил бүр 500 сая галлон сахарын нишингээс гаргаж авсан этанолыг олборлодог байна. Үйлдвэрүүдэд болон ханган нийлүүлэгчдэд тулгарч буй хамгийн том асуудал бол ирэх 20 жилд машины утаанаас болж үүсч буй нүүрс төрөгчийг багасгах. Ирэх жилүүдэд тээврийн хэрэгслийн хэрэглээ өссөөр л байх болно. Бидний бодож байгаагаар биотүлш нь энэний эсрэг явах хамгийн үр нөлөөтэй арга хэмжээ. Ирээдүйд бүхий л төрлийн түлш бидэнд хэрэгтэй байгалийн хийн нүүрс төрөгчид биотүлш гэдэл. Энэ бүгд бүгдээрээ бидний ирээдүйн тээврийн хэрэгслийг эрчим хүчээр хангахад хэрэгтэй юм. 2050 оны дэлхий эрчим хүчний ирээдүй. Ирээдүйг түлшээр хангах. Бразил улс нь өөрт байгаа нөөц баялгаа ашиглаж энийг үр бүтээмжтэй аргаар боловсруулж чадсан. Бид энийг эхний үеийн био түлш гэж нэрлэж байгаа. Одоо дэлхий даяар хоёр дахь үеийн био түлшийг гаргаж авахар маш олон лабораториудыг ажиллуулж судалгаа хийлгэж байгаа. Жишээ нь эслэг материал болон тарианаас био түлш гаргаж авах гэж үзэж байгаа. Эдгээр шинэ нээлтүүдийг Америкийн Нэгдсэн улсад хийж байна. Хэдэн зууны турш бид хөрөнгөний ургамлыг глюкоз болгон дарс болон шар айраг гаргаж авсаар ирсэн шүү дээ. Бид яг л энэтэй адил процессоор глюкозыг хөрөнгөний ургамалд уусгаж түлш эм болон химийн бодис гаргаж авч байгаа. Бид энийг синтетик биологи гэж нэрлэдэг. Намайг энэ салбарт ажиллаж эхлэх үед маш олон хамтран ажиллагсад маань "Жей, чи үнэхээр агуу ажил хийж байна. Гэхдээ энийг хэн ашиглах юм бэ?" гэхэд нь би хэнд хамаатай юм бэ гэж хэлж байсан. Хомхой өвчин маш том асуудал юм. Энэ өвчнөөс болж сая сая хүмүүс үхдэг. Эдгээр өвчнөөр өвчлөгсдийн ихэнх нь 5-аас доош настай хүүхдүүд байдаг. Бид энэхүү судалгаагаа ашиглан хумхаа өвчний эсрэг хэрэглэх артемисин хэмээх эмийг гарган авсан. Энэхүү эмийг ургамлаас гарган авч байгаа. Гэхдээ хөгжиж буй орнуудад энэхүү эм нь хэтэрхий үнэтэй байгаа юм. Тийм учраас манай лабораторид бид бага хэмжээгээр артемисин үйлдвэрлэх аргыг судалж байгаа. Энэхүү бүтээгдэхүүнийг бэлэн болонгуут нь бид өмнө байсан үнээс маш хямд үнээр зах зээлд ханган нийлүүлэх болно. Хумхаа өвчний эсрэг эмэнд нүүрс төрөгч ихээр агуулагддаг. Энэ дизель түлштэй маш олон талаараа төстэй. Бид энэнээс түлш гаргаж авч болох юм байна гэж бодсон юм. Бид микробд нь хэдхэн өөрчлөлт гаргаад түлш боловсруулж болох микро болгон хувиргаж болох юм байна гэдгийг мэдэж авсан. Глюкоз нь бидний шинэ газрын тос болно гэж бодох юм бол бидэнд глюкоз гаргаж авах их усүр хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр бидний хайж байгаа таримал ургамал бол шар будааны ургамал. Энэ бол манай газар нутагт байгалиараа ургаж байдаг ургамлуудын нэг шүү дээ. Тэгэхээр бид энэнээс эрчим хүч гаргаж авдаг ферм барьж болно гэсэн үг. Нэг тулгамдаж байгаа асуудал нь сахарын нишинг шиг бид энэнээс сахарыг нь салгаж авахад тун төвөгтэй байгаа юм. Тэгэхээр бид энд урьдчилан боловсруулах процессыг ашиглаж байгаа. Ингэснээр бид глюкозыг ургамлаас нь салган авч хөрөнгийн ургамалд уусган нүүрс төрөгч гаргаж авч болох юм. Ургамал нь сахарыг өөртөө шингээж дараа нь бидэнд өндөр энергитэй молекулыг ялгаруулж өгдөг. Эдгээр нь дээш хөвж гарч ирдэг учир бид энийг хавж аваад өөр савнд хийхэд л болох юм. Гэхдээ жижиг туршилтын нарийн шилнээс 1 сая галлон сав руу шилжихэд маш их хөдөлмөр шаардах болно шүү дээ. Бидэнд нэлээдгүй их хугацаа шаардлагатай. Гэхдээ бидний одоо нээсэн нээлтүүд 10 жилийн дараа хэрэглэгдэж эхлэх нь гарцаагүй зүйл. Дэлхийн байгалийн нөөцийг хамгаалахын зэрэгцээ био түлш олборлох нь их төвөгтэй асуудал юм. Хүнсэнд ашиглаж болохгүй маш олон таримал ургамал байдаг. Эднийг хэрэгцээтэй байдлаар ашиглаж эхлэх нь шинжлэх ухааны талын асуудлыг шийдэж чадаж байгаа ч шинэ түлш гаргаж авахын тулд хэрэглэх газар тариалангийн талбайнууд нь илүү их төвөгтэй асуудал болоод байгаа юм. Энэ л бидний хамгийн чухал асуудал. Нарны гэрэл нүүрс төрөгч хоёрыг ашиглан түлш гаргаж авч байна гэж төсөөлөд үз дээ. Энд мөн нэг ч зүйл тарих шаардлагагүй гээд бас төсөөл. Калифорни муж, Лос Анжелес хот. Синтетик биологичид ургамлаар хэзээ ч өмнө нь байгаагүй зүйлсийг хийх гэж байна. Нөгөө талд надтай адил материалын хиймчид нар хиймэл фото нэгдэл ашиглан байгалийн гаргаж байгаа жинхэнэ фото нэгдлийг сайжруулахаар ажиллаж байна. Энэ ажил дээр бид нэлээн их анхаарал хандуулж байгаа. Бид ургамал болон нарны гэрэл ашиглаж түлш гаргаж авч байгаа аргачлалыг дагахын зэрэгцээ энийг илүү амарчлах аргыг хайж олох хэрэгтэй. Бидэнд яг хэрэгтэй зүйл бол нарны туяаг шингээж чадах гэрэл шингээгч бас төмөр болон никель зэрэг хур тусгуур хэрэгтэй юм. Гэрэлд мэдрэмтгий материалаас ус төрөгч ялгарч байна гэдэг нь хагас дамжуулагч усан дахь ус төрөгч болон нүүрс төрөгчийг салгаж байна гэсэн үг юм. Эцэст нь бид энийг амархан гулсаж ордог гадаргуутай тавцан дээр суулгаж нарны гэрэл болон бороо орох үед энэ нь хүчил төрөгчийг агаарт гадагшлуулж харин доод хэсэг нь хийм болон шингэн түлшийг ялгаруулах юм. Бид энийг ялган авч машин тэрэг, онгоц гээд бүхий л зүйлд түлш болгон ашиглах боломжтой болох юм. Бид 2 жилийн дотор хамгийн анхны хиймэл фотонэгдэлтэй нарны энергиэр ажилладаг түлшний генератор барих зорилготой байгаа. Тэгээд тэрнээс цаашаа өргөжнө гэж бодож байна. Ирээдүйг бүрэн таамаглахад хэцүү л дээ. Гэхдээ миний хувьд цахилгаан тээврийн хэрэгсэл бол маш хамгийн зөв шийдэл гэж бодож байна. Цөмийн энергиэр ажилладаг нисэх онгоц болон нам дор нисдэг жижиг нисэх онгоцны загварууд ч гарсаар байгаа шүү дээ. Хэрвээ бид 2050 он гэхэд газрын тосны нөөцгүй болж байх юм бол эдгээр нь байгальд сөрөг нөлөөгүй технологиудыг хангалттай нэвтрүүлж чадаагүй байна л гэсэн үг юм. Бид дэвшилтэнд хүрч чадаагүй байна гэсэн үг юм. Газрын тосны үйлдвэрлэлийг босгох гэж бидэнд нэлээдгүй их цаг хугацаа орсон. Энийг нэг шөнийн дотор өөрчлөх боломжгүй шүү дээ. Мэдээж бид энэ дээр 30 жилийн өмнөөс л ажиллаж эхлэх ёстой байсан байх л даа. Гэхдээ бид ингэж чадаагүй учраас одоо энийг нөхөж хийх гэж л оролдож байна. Яг одоо энэ бүхнийг эхлүүлэх наад захын судалгааг хийх маш олон хүмүүсийн туслалцаа хэрэгтэй байгаа. Бидэнд хийх ажил маш их байгаа ч бид нэг л өдөр энийг амжилттай хийж чадна гэж бүрэн итгэлтэй байна. Ирээдүйд 3D газрын зургийг ашиглах хүмүүс хүссэн газраа илүү хурдан, илүү үр дүнтэй аргаар очих боломжтой. 2050 оны дэлхий эрчим хүчний ирээдүй. Бидний дөнгөж сая харсанчлан байгальд халгүй эрчим хүч ашиглах явц хурдацтай хөгжиж байгаа билээ. Энэний хажуугаар тээврийн хэрэгслийн тоо ихэссээр байгаа бөгөөд 2050 он гэхэд дэлхий дээр 2 тэрбум тээврийн хэрэгсэл байх юм. Тэгэхээр түлшний хэрэглээ 3 дахин өснө гэсэн үг. Энийг багасгахын тулд бид жолоо барьдаг аргаа өөрчлөх ёстой болж байгаа юм. Анх автомашиныг бүтээсний дараа бид энийг нийгэмд тохиолдсон хамгийн эерэг нээлтүүдийн нэг болсон гэж бодож байсан шүү дээ. Удахгүй бидний ажилдаа хэрхэн явдаг байдал өөрчлөгдсөн. Бид илүү хол газар амьдарч, илүү ихийг амжуулдаг болсон. Бүхий л зүйл сайжирч байгаа мэт санагдаж байсан. Харин удалгүй зам түгжрэлээс болж бид машиндаа маш олон цагийг өнгөрүүлэх болсон. Ийм удаан хугацаагаар машинд зогсон байдалтай байна гэдэг нь түлшийг маш үр бүтээлгүй байдлаар ашиглаж байна гэсэн үг юм. Заримдаа хүссэн газар тань ойртуулахаас илүү таныг хүссэн газараас тань холдуулж байдаг шүү дээ. Энд ялгаа гардаг. Дунджаар Америк иргэд жилд 300 цагийг машиндаа өнгөрүүлдэг байна. Эндээс 38 цагийг машины түгжрэлд өнгөрүүлдэг. Зөвхөн Америкийн Нэгдсэн Улсад л гэхэд 1 тэрбум гаруй Америк доллартай тэнцэх шатахууныг замын бөглөрөлд зарцуулдаг байна. Замын бөглөрлөөс үүдсэн үр ашиггүй байдал нь санхүүгийн хувьд төдийгүй хувь хүний хувьд ч ихээхэн гарз хохирлыг авчирдаг юм. Дерек Шейн болон Крамин Вайт нарын түүх өнөө үед тийм ч ёрволсон санагдахаа больжээ. Дерек цаг 30 минутын зайд байдаг Иллиной мужийн Варен хотод ажилладаг. Ихэвчлэн 6:30-д ажлаа тараад 8 гэхэд гэртээ ирдэг дээ. Ээжээ идчихсэн. Бүгдийг нь идсэн үү? Би гэрийнхнээсээ хамгийн түрүүнд өглөө эрт сэрдэг. Заримдаа хүүхдүүд маань бас хамт сэрчихдэг л дээ. Гэхдээ ихэвчлэн би тэднийг сэрэхээс өмнө ажилдаа явчихдаг. Өглөө сэрээд л ажилдаа яаж явах талаараа би бодож эхэлдэг юм. Замын хөдөлгөөний мэдээг шалгаж ямар нэгэн түгжрэл байна уу үгүй юу гэж шалгадаг. Хамгийн ихдээ 2 цагийн дараа би ажил дээр очино. Бид аль хэдийн хүүхдүүдтэйгээ хангалттай их цаг хугацаа өнгөрүүлж чадахгүй болсон. Бас бид энд сардаа маш их мөнгө зарцуулж байгаа. Сард 400 долларыг шатахуунд зарцуулна гэдэг бол бидний хүнсэнд зарцуулах мөнгө л багасна гэсэн үг шүү дээ. Бид өмнө хэзээ ч шатахуунд ингэж мөнгө зарцуулж байгаагүй. Намайг машиндаа бага хугацааг өнгөрөөж, шатахуунд бага мөнгө зарцуулж, гэр бүлийнхээ темийг удаан хугацаанд байлгаж чадах тийм технологи байгаа бол би энийг шууд бүх талаараа дэмжинэ. Замын бөглөрлөөс болж бид цаг, шатахуун зэргийг хий дэмий үрж байгаагаас гадна сэтгэл зүйн хувьд ч их хямарч байгаа шүү дээ. Замын хөдөлгөөнийг илүү үр дүнтэй байдлаар зохицуулах нь бөглөрлөөс гарах хамгийн сайн арга. Хэрвээ хиймэл дагуулаар хурдны замын зургийг авах юм бол маш олон нээлттэй зай харагдана. Хэрвээ бид машинуудыг хоорондоо маш ойрхон бас энэнийхээ хажуугаар аюулгүй явуулж чадах технологийг нэвтрүүлж чадах юм бол бүхий л замыг илүү үр дүнтэйгээр ашиглах боломжтой болно гэсэн үг юм. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл бид зам тээврийн хөдөлгөөнд оролцохдоо илүү үр дүнтэй арга ашиглаж бага шатахуун зарцуулах боломжтой гэсэн үг юм. Бидэнд хотын зам тээврийн хөдөлгөөнд тэс ондоо байдлаар оролцдог тээврийн хэрэгсэл хэрэгтэй болоод байна. Ирээдүйн газрын зургууд нь хүмүүст хүссэн газараа илүү хурдан, аюулгүй байдлаар очиход туслаад зогсохгүй илүү үр дүнтэй аргыг харуулах болно. Харин одоо бол зөвхөн А цэгээс Б цэг рүү очиход л тусалж байгаа шүү дээ. Хэрвээ би хүссэн газараа очихдоо хамгийн бага шатахуун зарцуулахыг хүсвэл бас яах вэ? Эсвэл надад хайбрид машин байвал хүссэн газараа очиод буцаад гэртээ иртэл хангалттай цэнэг байгаа эсэхийг мэдэхийг хүсвэл яах вэ? Тэгэхээр илүү дэлгэрэнгүй сайн мэдээллийг ашиглаад хүмүүс илүү аюулгүй, бас илүү ашигтай байдлаар хүссэн газараа очиж болно гэсэн үг. Чикаго хотод Noico компани байршил худалдаа аж ахуй харьцан хэлэлцэн хамгийн орчин үеийн газар зүйн зураглалыг хөгжүүлж байгаа юм. LiDAR, сонар болон 360 градус видео зэрэг бүгд энэхүү төхөөрөмжид багтсан бөгөөд Nokia энийг дижитал газар зүйн зураглал гэж нэрлэж байгаа юм. Бид байнга эргэлдэж байдаг 64 лазерын тусгалаар дэлхийн 3D газрын зураглалын мэдээллийг цуглуулдаг. Энийг бид Point Cloud мэдээлэл гэж нэрлэдэг. Энэхүү систем нь бидэнд нэг цэгээс нөгөө цэг хүртэлх мэдээллийг өгдөг. Түүнчлэн тус системтэй хамт нарийн байрлал тодорхойлох камер болон дата бичигчийн тусламжтайгаар бид секундэд 1.3 сая цэгийн датаг авах боломжтой болсон. Ойролцоогоор бид 2-3 жилийн дараа таны явах замын хөдөлгөөний мэдээллийг бүрэн өгөх боломжтой системийг ашиглаж эхлэх юм. Жишээ нь надад хүссэн газараа очих таван замын сонголт байлаа гэж бодоход гэрлэн дохио болон замын бөглөрөл гээд бүхий л мэдээллээс хамаараад надад хамгийн сайн замыг сонгож өгнө гэсэн үг юм л даа. Одоо сайжирсан газар зүйн зураглал, байр зүйн зураглал, дэд бүтэц болон нягтал суурьшил зэрэг нь хоорондоо хэрхэн зохицохаас хүртэл ганц бидэнд үлдээд байгаа юм аа. Бас нэгэн үр дүнтэй замын хөдөлгөөн зохицуулах арга нь өөрийгөө жолооддог машин зохион бүтээх юм. Жолоочгүй тээврийн хэрэгслийн технологи нь бидний зам тээврийн дэд бүтцэд хамгийн хүчтэй нөлөөлж чадах үр дүнтэй зохион бүтээл юм. Жолооны ард хүн суулгахгүй болгосноор хурд хэтрүүлэх, эгнээгээ хэт олон удаа солих, гэнэт зам нийлэх гээд маш олон алдаанаас ангижирч болох юм. Жолоочгүй машиныг шинэчлэгдсэн 3D газрын зургийн системтэй нэгтгэснээр бид илүү аюулгүй, бас эрчим хүчний хэмнэлттэйгээр хүссэн газараа машинаар очдог болох юм. Энэ төрлийн орчин үеийн машиныг яг одоо Scania хэмээх Шведийн ачааны тэргийн компанид үйлдвэрлэж байгаа юм. Бид зам тээврийн асуудлуудаа тээврийн хэрэгслүүдэд ухаалаг 3D зургийг суулгаснаар шийдэж болох юм. Зам тээврийн хөдөлгөөний мэдээллийг машинд өгснөөр эдгээр машинууд нь хоорондоо мэдээлэл дамжуулж сүлжээнд мэдээлэлтэй болно гэсэн үг. Удахгүй бид жинхэнэ жолоочгүй машинуудтай болно. Бидний эхний зорилго бол 60 милийн зайд жолоочгүй явж чадах роботтой болох юм. Австрали улс, Мельбурн. Миний нэрийг Хелен Тейлор гэдэг. Миний нөхөр Джон, бид хоёр шатахуун хэмнэлтийн талаар маш их сонирхолтой л даа. Тейлорын эх нь 43 удаагийн шатахуун хэмнэх жолоодлогоороо дэлхийн дээд амжилтыг тогтоогоод байгаа юм. Дэлхийн дээд амжилтыг хэвдэх сайхан л даа. Гэхдээ хамгийн чухал нь хүмүүст энэ талаар зааж зөвлөх. Бид шатахуун хэмнэхийн тулд хэрхэн энгийн арга хэрэглэхийг зааж сургаж байгаа. Энэхүү сургалтын хөтөлбөрт хамрагдаж байгаа хүмүүс бидэнтэй хамт зам дээр гардаг. Бид тэдэнд зөвхөн энгийн зүйлүүдээс эхэлж зааж сургадаг юм. Жишээ нь машиндаа суухаас өмнө дугуйныхаа хийг шалгах. Хэрвээ дугуй чинь хэт их хийтэй байгаа бол та шатахууныхаа 3%-ийг хий дэмий зарцуулж байна гэсэн үг юм. Цагт 65-аас 75 миль газар туулж байгаа тохиолдолд энэ нь шатахууныхаа 23%-ийг хэмнэнэ гэсэн үг. Олон нийттэй ярилцах үед ихэнх хүмүүс эрчим хүчний компани Shell нь хүмүүст яаж мөнгө хэмнэх талаар бас машины утаанаас гарч байгаа нүүрс хүчилтнийг яаж багасгах талаар зааж зөвлөж байгаад их гайхдаг. Shell биднийг дэлхий даяар хүмүүст энэний талаар зааж зөвлөхийг хүссэн. Энэ дэлхий дээр амьдарч байхдаа бид нэг ч гэсэн хүмүүсийн амьдралыг өөрчилж чадах ямар нэгэн зүйлийг хийхийг хүссэн. Хүмүүсээс би энэ жил ийм хэмжээний мөнгө хэмнэж чадсан. Одоо бид илүү их мөнгө их хүнсэндээ зарцуулах болсон гэсэн имэйл ирэх тэр л үед бид хүмүүсийн амьдралыг өөрчилж чадсанаа мэддэг. 2050 оны дэлхий эрчим хүчний ирээдүй. Хотын зам тээврийн дэд бүтцэд маш их өөрчлөлтийг авчрах 3D дижитал газрын зураг нь бидэнд илүү их шатахууны хэмнэлттэй ирээдүйг харуулж байгаа билээ. Гэхдээ энэхүү технологиуд нь зөвхөн жолооны ард суудаг хүмүүст зориулсан юм. Харин хүмүүсийн бодож байгаагаар тээврийн хэрэгслийг жинхэнэ утгаар нь үр дүнтэй ашиглахын тулд эдгээр хэрэгслүүд жолоочгүй байх ёстой юм. Энэ жолоочгүй технологи нь мэдрэгчээс авахуулаад машины бүх хэсэгт суурилсан эд ангиудыг хэлж байгаа юм. 2007 онд Америкийн Нэгдсэн Улсын Батлан хамгаалахын яамнаас жолоочгүй машин үнэхээр байж болох эсэхийг мэдэхийн тулд уралдаан зарлажээ. DARPA нь Батлан хамгаалах яамны судалгааны агент бөгөөд тэд жолоочгүй тээврийн хэрэгслийн тэмцээнийг зохиосон юм. Энэ тэмцээний үеэр тэд хэд хэдэн роботуудыг зам дээр гаргаж 6 цагийн дотор 60 миль газар туулж чадах нь үгүй юу гэдгийг нь харахаар болсон юм. Жолоо барих нь бидний өдөр болгон хийдэг хамгийн төвөгтэй зүйлүүдийн нэг билээ. Ямар ч үед жолооч нар маш олон шийдвэр хийхэд бэлэн байх ёстой байдаг. Нэгэн судалгаагаар жолооч нар нэг минутанд 1300 гаруй мэдээллийг хүлээн авдаг гэсэн байдаг. Бид заримдаа юу ч бодолгүйгээр маш олон шийдвэрүүдийг жолоо барьж байхдаа гаргаж байдаг. Тэгэхээр ийм төрлийн машин зохион бүтээх ажлын гол хэсэг нь програм бичих юм. Энэхүү програм нь маш олон мэдрэгчинд маш олон мэдээллийг нэгэн зэрэг өгөх боломжийг бүрдүүлж өгөх ёстой. Бас тус тээврийн хэрэгсэлд дагах боломжтой замыг гаргаж өгөх ёстой. Мөн роботонд ирээдүйг таамаглаж хэлэх чадвар байхгүй ч гэсэн өмнө нь байгаа мэдээллээс үндэслэн тэд илүү аюулгүй замыг сонгож явах чадвартай байх юм. Энэхүү програм нь машины дараагийн үйлдэл болгоныг хянаж байх ёстой. Хэн ч ойрын хугацаанд сая сая машинууд жолоочгүй замын хөдөлгөөнд орно гэж бодохгүй байгаа билээ. Гэхдээ энэхүү ирээдүйн тээврийн хэрэгслийг зохион бүтээх газрууд олшилсоор байгаа юм аа. Бид одоо Стокгольм хотын Сканиагийн туршилтын зам дээр зогсож байна. Энэхүү зам нь энгийн хурдны зам шиг харагдаж байгаа ч бид энд зөвхөн өөрсдийн туршилтыг хийдэг. Scania компани нь одоогоор өөрийн орчин үеийн урт ачааны машинуудын туршилтыг хийж байгаа юм. Тус машин нь дуу машины локатор, радар болон ухаалаг газар зүйн зураглалыг ашигладаг байна. Түүнчлэн тус машин шатахуун зарцуулдаг маш ихээр багасгах зорилтойгоор бүтэээгджээ. Бид аэродинамик эсэргүүцлийг багасгахын тулд ачааны машинуудыг нэг эгнээ болгон хооронд нь ойрхон явуулж үзсэн. Энийг хянахын тулд бидэнд бусад машинуудыг хаана байгааг байнга мэдэх шаардлага гарч ирж байгаа юм. Тэдний хурд, байрлал зэрэг нь маш чухал. Урд байгаа машинтайгаа жолоочгүй үед ойрхон явна гэдэг бол маш нарийн хяналтыг шаарддаг зүйл. Роботын шинжлэх ухаанд гарч байгаа нээлтүүдийг харах юм бол яг л загас сургахтай адилхан зүйл ажиглагддаг. Байгалийн бидэнд харуулсан нэг зүйл бол хамтын ажиллагаагаар илүү их баялагийг үр бүтээлтэй аргаар ашиглах явдал юм. Францын дугуйн спортын тэмцээнийг авч үзэх юм бол тэд нэг эгнээ баг болж аэродинамик эсэргүүцлийг багасгадаг шүү дээ. Тэд зүгээр л зугаатай бас тэмцээнд уралдаж байгаа учраас нэг нэгнийхээ араас ойрхон явж байгаа биш юм. Урд байгаа хүнийхээ араас явах нь аэродинамик эсэргүүцлийг багасгадаг учраас л тэд энийг хийж байдаг юм. Цагт 56 милийн хурдтай явж байгаа ачааны тэрэг зөвхөн өөрийн хүрээлэн буй агаарыг хөдөлгөхийн тулд тал энерги зарцуулдаг. Хэрвээ цагт 65 милийн хурдтай явах юм бол энэхүү тоо нь 3.2 дахин ихэсдэг. Ар араасаа явах нь энерги ашиглалтыг 10%-аар бууруулаад зогсохгүй шатахуунд ч их хэмнэлттэй байдаг байна. Хэрвээ хамгийн урд явж байгаа машин торомслохыг хүсвэл энэхүү мэдээгээ бусад машинууд руу явуулна. Тэгэхээр тэд бүгд зэрэг торомслох болно гэсэн үг юм. Бид энийг автомат системийн тусламжтайгаар хийдэг. Хэрвээ бид хаазан дээрээс хөлөө аваад тус төхөөрөмжийг асаах юм бол энэхүү машин нь урд байгаа машинтай адил хурдаар явж эхэлнэ гэсэн үг. Энэхүү мэдээллийг утасгүй системийн тусламжтайгаар машинуудын хооронд дамжуулдаг. Одоогоор бид бага зайд энэхүү машинаар амжилттай яваад байгаа. Бид энэхүү системийн тусламжтайгаар аэродинамик эсэргүүцлийг багасгаж илүү их шатахуун хэмнэх болно. Ойролцоогоор 10%-аар бага гэсэн үг. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл та жилдээ нэг ачааны машинаас 8000 еврог хэмнэх боломжтой. Америкийн хурдны замуудаар жолоочгүй машин явж эхлэх нь хараахан болоогүй байгаа хэдий ч энэхүү машинд ашиглагдах технологиуд нь аль хэдийнэ бидний амьдралыг сайжруулад эхэлсэн байна. Одоо энэ цасны баавгайн хүүхдүүд унтна үсттэй. Чи өдөр болгон уншуулах номнуудаа сонгодог уу? Би уншуулахыг хүссэн номнуудаа хааяа л сонгодог. За. Хэрвээ бид ирээдүй рүү харах юм бол энэхүү системүүд нь бидний амьдралыг сайжруулж илүү аюулгүй, бага өртөгтэй, мөн үр дүнтэй цагийг өнгөрүүлэхэд туслах болно. Хот өөрөө танд замын хөдөлгөөний мэдээллийг өгч хаана юу болж байгааг хэлж өгөх болно. Удалгүй машин нь маш том экосистемийн нэг хэсэг болсон байх болно. Бид машин машинтайгаа яаж хамт ажиллаж байгааг, дэд бүтцэд яаж нөлөөлж байгааг харж болно. Бас жолооч бид ч илүү ухаалгаар хүссэн газар очдог болно. Удахгүй замын хөдөлгөөн бидний төсөөлж байгаагүйгээр өөрчлөгдөнө. Тэнд хичнээн их мөнгө, хичнээн их газрын тос байлаа ч гэсэн хүн болгон өөр зүг рүү тэмүүлэх болно. 2050 оны дэлхий эрчим хүчний ирээдүй. Бид яаж ашигтай байдлаар тээврийн хэрэгслийг жолоодож болохыг харлаа. Харин бид амьдарч байгаа хотдоо өөрчлөлт гаргавал яах вэ? Та бүхэн бидний дараагийн түүх төгс газрын эрэлтийг хүлээн авна уу? Бид Арабын нэгдсэн Эмират улсад очиж цөлөөс босдсон сүндэрлэж байгаа хотоор аялах болно. Та бүхэн хүлээн авна уу? Эрт дээр үеэс л бид төгс төгөлдөр газрын эрэлд гарсан билээ. Энд бид нэг нэгэнтэйгээ эв найрамдалтай амьдарч байгаль эхтэй тэнцвэртэй харьцах юм. Иймэрхүү газрыг маш олон хүмүүс мөрөөдөж, энэнийхээ загвар зохиомжийг гаргаж байсан. Гэхдээ энэхүү мөрөөдөл нь үргэлж бидний гараас мултарсаар ирсэн. Бид тэднийг Арабын цөлд Абу Дабигийн ойролцоо Масдар хэмээх шинэ хотыг бүтээн байгуулж байгааг сонслоо. Энэ нь төгс газарт тохиромжгүй байрлал мэт санагдаж байсан ч би энийг өөрийн нүдээр харахыг хүссэн юм. Сүүлийн хагас зуун бол хот бүтээн байгуулахад үнэхээр хэцүү он жилүүд байсан. Бүгд л тээврийн хэрэгслээ хаана байлгах талаар л бодож байсан. Та Абу Дабиг тойроод нэг алхах гээд үзээрэй л дээ. Энэ бол ямар ч боломжгүй зүйл болсон. Машин хаа сайгүй байна шүү дээ. Дубай бас яг адилхан. Эдгээр хотууд бол дэлхийн хамгийн хэцүү явган хүн зорчих боломжгүй газрууд. Энэ хотууд мөн байгаль орчинд ээлтэй биш. Эдгээр зүйлүүдийг засан зохицуулахад тун төвөгтэй юм. Масдар хот нь одоо болтол баригдаж дуусаагүй бөгөөд энэхүү хотны хурдны зам нь гаднаасаа тийм сүртэй харагдахгүй байгаа боловч энэхүү зам нь хотын барилгын дизайн болон эрчим хүчний хангамжийг тэр чигт нь өөрчилнө гэж тэд үзэж байгаа. Абу Даби дахь Масдар хот нь дэлхийд үлгэр жишээ болж чадахуйц ирээдүйн хот байх болно. Тэдний энэхүү төгс хотын дахин төлөвлөлтийг харахад үнэхээр гайхалтай санагдсан. Нүүрс турагчгүй, явган хүнд ээлтэй, бас нөхөн төлжих эрчим хүчээр хангагдсан. Харин эндээс ажиглагдсан нэг зүйл нь биднийг яаж машинаа ашиглах байдал тэр чигтээ өөрчлөгдөх гэжээ. Welcome to Masdar City. أهلا بكم في مدينة مصدر. Бид яг одоо Масдар хотын цахилгаан тээврийн хэрэгслээр явж байна. Анх удаагаа энийг харахад ч итгэмээргүй байна. Бид хаашаа явж байгаа юм бэ гэтэл. Фостер компани архитекторчдын хийсэн эхний зүйл бол бүхий л тээврийн хэрэгслүүдийг газар доор байрлуулах байсан юм. Ингэснээр Масдар хотын гудамжинд нэг ч машин тэрэг байхгүй болох юм. Энэхүү хот нь надад эртний үеийн хотуудыг санагдуулж байсан бөгөөд хотын загвар дизайныг эртний араб тосгоноос авсан ажээ. Ирээдүй рүү тэмүүлэхийн тулд өнгөрсөн лүү эргэж харж байгаа мэт санагдаж байна. Хамгийн энгийн санаа л үнэхээр том нөлөө үзүүлж байгааг эндээс харж болох юм. Энэ бол явган хүнд зориулсан хэсэг. Энд ямар ч машин тэрэг байхгүй. Энэ нь бидэнд гудамжаа илүү нарийнхан болгож, сэрүүн салхи салхилуулах, мөн нарны сүүдрийг ашиглах боломжийг олгож өгнө. Энэ хотын барилгуудын бүхий л хэсэг нь машин тэрэгний бус хүний хэмжээд зориулагдаж хийгдсэн. Явган хүний гудамжнаас дээш 7 метрт гарахтал сэрүүн салхи салхилж байна. Одоо бидний харж байгаа энэхүү тагтан дээр бидний эртний үеийн арабын хий огуулзыг орчин үеийн дизайнтай хослуулсан загварыг харж байна. Бидний байнга зайлсхийх ёстой зүйл бол шилэн дээр тусах нарны шуу тусгал. Нарны тусгал шилэн дээр буух үед үүссэн халуун уур амьсгал нь барилгын бүхий л хэсгээр тархдаг. Бид энийг хөргөхийн тулд маш их эрчим хүч ашиглах шаардлагатай. Энэ нь тийм чухал асуудал уу? Тийм ээ, мэдээч хэрэг. Жишээ нь Абу Дабигийн хотын төвийг аваад үзье. Тэнд 60 метрийн өргөн гудамжууд, хар цардмал зам, шилэн барилгууд байдаг шүү дээ. Тэгэхээр нарны тусгалаас яагаад ч хол байж чадахгүй гэсэн үг юм. 9 дугаар сарын үед хоёр газар хоёуланд нь 39 градусын халуун байсан. Засмал зам дээрээс авсан температур тэр үед 57 хэм хүрч байсан. Харин Масдар хотын газар дээрээс авсан температур 33 градус байсан. Тэгэхээр бид агаарын температурыг бууруулж чадсан байна гэсэн үг юм. Бид хамгийн бага өртгөөр хамгийн их зүйлийг хийх гэж үзэж байгаа. Энэхүү энгийн дизайны өөрчлөлт нь агааржуулалтын зардлыг 60 хувиар бууруулж чаджээ. Түүнчлэн энэхүү газар нь техник технологийн хувьд ч илүү хөгжсөн газар юм. Дээврийн хавтан нь сүүдэртэй байлгахаас гадна нарны эрчим хүч хадгалж цахилгаан гаргаж авдаг байна. Тус хотын хананууд нь шилэн бэхэлгээтэй бетонуудаар баригджээ. Цөлөөс авсан элсээр л баригдсан гэсэн үг. Энд байгаа бүхий л зүйлс эрчим хүчийг хэмнэж зөв зөвтэй зарцуулагдахад зориулагджээ. Masdar нь цоо шинэ чанарын системийг бий болгосон. Энэ нь хичнээн их мөнгөтэй ч бай, хичнээн их газрын тостой ч байлаа гэсэн хүн болгон өөр зүйл хүсдгийг нотолж харуулж байгаа гэсэн үг юм. Дэлхийн өнцөг булан бүрт байгаа бүхий л хотууд юу ч үгүй газараас босч сүндэрлэсэн. Хэдхэн жилийн өмнө энд жижигхэн суурингууд болон цөлөөс өөр юу ч байгаагүй. Тэгээд энэ их мөнгө, Энэ их газрын тосны дараа гэнэт л хаанаас ч юм маш олон хотууд баригдаж эхэлсэн шүү дээ. Гэхдээ бүгд л барууны загвар зохион бүтээмжийн дагуу баригдсан. Энэ нь аль хэдийн хугацаа нь дууссан загвар дизайн байсан. 20 дугаар зууны авто тээвэр дээр суурилсан эрчим хүч их зарцуулдаг хотын загвар л гэсэн үг. Дэлхийн бусад газар эрчим хүч маш үнэтэй байдаг. Харин Арабын нэгдсэн Эмират улс нь дэлхийн газрын тосны 10%-ийг дангаараа эзэмшдэг билээ. Бас эрчим хүч энд хямдхан байдаг. Энд та их дэлгүүрт цасан дээр цанаар гулгасан ч болно. Бас дэлхийн хамгийн өндөр алсыг харагч дээр гарах боломжтой. Гэхдээ энд ч мөн адилхан хямд эрчим хүч удаан байхгүй нь гарцаагүй юм. Масдар хотын иргэд ч эрчим хүч гаргаж авч болох бусад хувилбаруудыг хайсаар байгаа билээ. Хагийн хот, Нидерланд улс. Эрчим хүчний зарцуулалтын талаар ярьж байгаа бол бид дэлхий 2050 онд хэр их эрчим хүч ашиглах вэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Shell компанийн эрсдэлийн багийнхан ирээдүйн эрчим хүчний талаар судалгаа хийхээр төрөл бүрийн мэргэжилтнүүдийг цуглуулж чаджээ. Эрсдэлийн багт маш өргөн хүрээнд төсөөлөн бодох чадвартай хүмүүс байдаг л гэж хэлэх байна. Манай багт улс төр судлаач, эдийн засагч, мөн геополитикийн мэргэжилтнүүд байгаа. Бид өөрсдийн хүрээлэн буй орчны нарийн төвөгтэй байдлыг илүү энгийн болгох гэж үзсэн юм. Эрсдэлийн багийнхан хотын хөгжлийн талаар маш олон зүйлүүдийг хийж байгаа. Одоогийн төлөвлөлтөөр 2050 он гэхэд дэлхийн хүн амын 75% нь хотод амьдрах юм. Ирэх хэдэн арван жилд маш олон том хотууд байгуулагдах болно. 1 сая хүн амтай хот 7 хоног бүр л сүндэрлэн босч байх болно гэсэн үг юм. Энэ бол үнэхээр гайхалтай их хэрэгцээ, шаардлага. Дэлхийн ихэнх баялаг нөөцийг хотууд л хэрэглэж дуусгана. Хэрвээ бид илүү сайн хотын төлөвлөгөө гаргаж чадвал яах вэ? Нийтийн тээвэр, мэдээлэл, эрчим хүчний хэрэглээ өснө гэдгийг бид ойлгож байгаа. Бид мөн одоогийн хангамж нь ирээдүйд хангалттай хэрэглээг хангаж чадахгүй гэдгийг ойлгож байгаа. Тэгэхээр бид хэрэгцээ болон ханган нийлүүлэлт хоёрын дунд байгаа зайг нөхөж өгөх хэрэгтэй болоод байгаа юм. Одоо бидний гаргах шийдвэрүүд ирэх хэдэн арван жилийн дараа маш том үр нөлөөг авчрах болно. Дэлхий 2050 онд эрчим хүчний ирээдүй. Энэхүү элсэн цөлийн доор 150 жил хэрэглэж болохуйц хангалттай их газрын тос байгаа. Гэхдээ Масдар хот дахин нөхөн сэргэж болох эх үүсвэрүүдээс эрчим хүч гаргаж авахыг хүсэж байгаа юм. Газар доорх дулаан болон салхины эрчим хүч. Тэдний хайж байгаа эх үүсвэр нь элсэн цөлөөр дүүрэн ариун байгаа зүйл билээ. Нар. Энэхүү нарны эрчим хүч хадгалах хавтангийн талбай нь Масдар хотыг эрчим хүчээр хангах хангалттай эрчим хүчийг цуглуулж чаддаг билээ. Тэд илүүдэл эрчим хүчийн Абу Дабид өгдөг гэж. Гэхдээ энэхүү силикон хавтангууд нь маш өндөр үнэтэй. Хэрвээ нарны эрчим хүч нь Африк, Ази мөн Аризон дахь эрчим хүчний үнэтэй өрсөлдөхүйц байхыг хүсвэл үнээ бууруулах зайлшгүй шаардлагатай юм. To Asia, to Arizona. Ирээдүйд Масдар хот өөрийн нэртэй нарны эрчим хүч хадгалагч самхгаас авахар төлөвлөж байгаа юм. Энэхүү асар их дүрс ойлгодог хавтангууд нь эдийн засгийн хувьд ч, экологийн хувьд ч силикон хавтанг бодвол илүү хэмнэлттэй байж чадах юм. Энэхүү толинууд нь нарны тусгалыг цамхаг руу ойлгодог бөгөөд энэ нь дараа нь нэг цэгт доошоо төвлөрдөг ажээ. Энэ нь 600 хүртэлх градусын температуртай байдаг бөгөөд эндээс уур гаргаж хөдөлгүүр ажиллуулснаар тог гаргаж авах боломжтой юм. Гэхдээ энд нэг л асуудал байна. Энэ хоёр нарны эрчим хүчний технологиуд нь хоёулаа шөнийн цагаар ажиллах боломжгүй. Тэгэхээр Масдар хот нь нар жаргаснаас хойш эрчим хүчээ цахилгаан шугам сүлжээнээс авах шаардлагатай болж байгаа юм. Энэхүү эрчим хүч нь байгалийн хийгээс бүрэлддэг билээ. Тэгэхээр одоогоор Масдар хотыг бүр мөсөн түлш зарцуулахгүйгээр эрчим хүчээр хангах боломжгүй байгаа юм. Масдар хотыг бусад хотын тэмүүлээд ч хүрэхгүй итгэмээргүй оргилд хүргэх шаардлага бидэнд байгаа ч зөвхөн энүүгээр зогсож чадахгүй. Маздар хот нь лаборатори маягаар хөгжиж, туршилт хийгдэж, хийгдсэн туршилтаас амжилттай гэсэн бүгдийг бид бусад хотууд дээр мөн туршиж үзэх хэрэгтэй юм. Ингэж байж л бид энэ хотыг байгуулсныхаа ашгийг хүртэнэ. Зөвхөн энэ хот дан ганцаараа сүндэрлээд ямар ч ашиг байхгүй. Одоогор зөвхөн нэг дэлгүүр, хоёр ресторан, нэг банк болон хэдэн зуун оюутан сурагчид л энэ газар амьдарч байгаа. Мөн Маздар нь яг хотын үүрэг хариуцлагыг баригдаж дууссныхаа дараа хүлээж чадах эсэхийг хэлэхэд хэтэрхий эрт байна. Гэхдээ тэд маш их амжилтанд богино хугацаанд хүрч чадсан. Тэд нүүрс төрөгчгүй, нөхөн сэргээгдэх боломжтой эрчим хүчийг ашигладаг орчинг бүрдүүлж чадсан юм. Энд ашигласан аргачлал нь хаа сайгүй ашиглагдах боломжгүй юм аа. Маш олон хотууд хүйтэн цаг ууртай байдаг тул сэрүүцүүлэх агааржуулалтын асуудал гэж тэдэнд байхгүй юм аа. Тэдэнд нарны гэрлийг оруулахаас биш гаргах шаардлага байхгүй. Лос Анжелес болон Хьюстон шиг хотууд нь тээврийн хэрэгслүүдэд зориулагдаж баригдсан. Маздарсын техник технологийг тэнд ашиглаж болох болов уу? Үнэндээ тэд эхний алхмыг хийх хэрэгтэй байсан гэж хэлсэн залуутай би уулзсан юм аа. Тэр надад энийг тайлбарлахын тулд элсэн цөл рүү авч явсан юм. Бурхан гэж хэлсэн. Бурхан дэлхийн ертөнцийн талаар ярьдаг. Тэр энэ дэлхийн ертөнц итгэлцэл дээр тогтдог гэж хэлсэн. Энэхүү итгэлцлийг Бурхан газар шороо агаар тэнгэрт өгсөн. Харин бүгд тэрний итгэлцлийг авахыг хүсээгүй байж. Харин энэхүү итгэлцлийг хүн хүсэл эрмэлзэлтэй сониуч зантай учир хүлээн зөвшөөрсөн байна. Энийг хүлээн зөвшөөрнө гэдэг нь маш их үүрэг хариуцлагыг үүрнэ гэсэн үг. Үүрэг хариуцлагыг үүрэх нь үргэлж амар байдаггүй билээ. Төгс газрыг байгуулах нь магадгүй боломжгүй зүйл байж болох ч бид энэний төлөө тэмүүлэх хэрэгтэй. Маздар бидэнд ирээдүйн хот ямар байх талаар санаа өгч чадсан. Ирээдүйн хотууд Маздартай адил харагдахгүй ч нэг л санаа бодлын дор баригдах болно. Энэ нь эрчим хүч юм. Энийг хаанаас авах вэ? Яаж хэрэглэх вэ? Сүүлийн жилүүдэд бид маш олон ирээдүйн хотуудыг барьсан. Бид ийм аргачлалаар хотууд бариад байж болохгүй. Гэхдээ өмнө нь барьж байсан аргачлалаараа барьж болохгүй гэдэг нь бид дахин ирээдүйд хот барьж болохгүй гэсэн үг биш шүү дээ. Үнэн хэрэгтээ бид зайлшгүй хот байгуулах шаардлагатай болно. Энэ бол хүн төрөлхтний соёл иргэншлийн чухал нэгэн хэсэг шүү дээ. Тэгэхээр бид хот дахин байгуулсаар байх болно. Гэхдээ бид энийг өөр арга ашиглаж байгуулах ёстой. Бидний харсанчлан 2050 оны дэлхий өнөөдрийнхөөс тийм ч ихээхэн өөр харагдахгүй нь бололтой. Гэхдээ өсөж байгаа хүн амын тоо болон эрчим хүчний хэрэглээний өсөлт нь жинхэнэ үр дүнтэй шийдлийг биднээс шаардаж байгаа юм. Бидний харсан эдгээр нээлтүүд нь хүн төрөлхтөнд 2050 оны дэлхийг байгуулахад чухал үүрэг гүйцэтгэх юм аа. Эко телевизийн кино гадаад нэвтрүүлгийн алба 2017 он.